За, hi guys. Энэ удаагийнхаа бичлэгээр хэдүүлээ Murder Mystery гэдэг энэ тоглоомыг тоглох болно. Тийм, сая дууссан юм шиг байна. Үү, Sheriff гэнэ guys. Би энийг бол хальт мэднэ, найзаасаа сонсч ирсэн. Тийм. Ойрд бичлэг хийгээгүй, нөгөө нэг шалтгаантай болоод хийгээгүй шүү. Залхуурсан юм бол байхгүй. За, нэг хүн үхсэн шүү guys. Хэн харцгаая. Хэн үхсэн бэ? Энд дээ. Биш байсан юм уу? Ойрдоо ер нь олон ер нь тоглоом тоглоно шүү. Коммент дээр бичсэн тоглоомыг чинь би тоглоод байгаа шүү. Тэгээ одоо коммент дээр тоглоом бичихгүй байгаа болохоор за хүмүүсээ дагнаа. Яа, энэ шинэ аватар таалагдж байна. Энэ free авсан шүү. Нөмрөнийг нь бол free авсан. Гүйлтийн Robux авсан. Дууссан. Инventory гэдэг нэг юм байгаад байгаа юм даа. Үй. Өө, энэ би хүн За, шериф үхсэн юм шиг байна. Эсвэл сумаа алдсан. Хэн бэ? Хүй. Guys, сонсож байна энэ хутга. За, энэ дээр энэ минь сэвт. Тэр хүүхэн сэвтээ шүү. Тэгээд хүүхэн сэвтээ сэвтээ. Хүүхэн сэвтээ биш байсан юм байна. Тэр хүүхэн сэвтээ байсан юм байна. За, хэн хэдүүлээ хэн гэдгийг мэдээ авчихсан шүү дээ. Хүүг нь авчихсан яваа л. Е, үхсэн. Би бас үхсэн. Ямар хэцүү юм бэ те. За, энэ хоёр үлдсэн. Энэ бол угаасаа pro player ах шиг байна уу guys. Тийм байна. Sailor P би бас тоглож байгаа шүү, бичлэг хийхгүй off camera grind хийсэн. Энэ тэрүүгээр бичлэг хийвэл хий шүү guys. Ее. Энэ ямар pro? Юу? Тийм, энэ аймар хүн байна үү? Тийм, би бол нэг ч skin гүй. Yeah. За, би дахиад энэ дээр үзэл. Тэгээ айгүй цомхон цомхон бичлэг хийж байгаа шүү guys. Yeah. Problem. Нэг удаа шериф биш, шериф биш ээ. Murder болоо үзчих юмс. За, эхэлсэн. За, юу вэ би? <gasps> Let's go. Бүр харваа чи ууглаа өнгөтэй murder болох заяатай байгаас тээ. Бас тэгээ бүгдийг нь хусаал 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 юм шүү дээ. Эхсэн эхсэн. Нэг. Е, үрээ. За, хоёр. Аа, шиддэг мод нь ийм бид юм бэ. За guys, би аймар туршлагагүй мөрдөр биш үү. Хүмүүс шиг нууцаар алж чадахгүй. Холц. Ее. Murder нь өөр хүн буудаа үхсэн. Би ямар долиор юм би ч. За, одоо нэг бүгдийг хусаал явна даа. Ее. Ее. Данж баригдсан юм аа. Йоо. Яа. Пүү. Viper гэж. Яг бай, би 10 level хүрлээ. Түн. Йоо, сая бүр яг. Тэ, энэ ямар pro юм болж байгаа. Энэ яа. Энэ миний мэддэг map байна дөө. Yeah. Дуу нь яаж юм бэ? Танд сонсогдож байна уу? Сонсогдтол байх бас. Тийм, тэгээд 7 сар юм уу, 6 сар мараа, ер нь амралтын өдрүүдээр л бичлэг хийхээр байлээ. Тэгээд 6 сарын 12 өнгөрөөгөөд юм уу, эсвэл нэг 7 сартай болоод гайгүй бичлэгнүүд явчих байх. За, юу гэсэн? Зугтъя, зугтъя, зугтъя. Мүхээлэн да. Энэ нэ. Ее. Мань сог юм байна уу гэж. Наад бууц. Энэ намайг аймар буудаадсан да. Ее. А, энэ үхээггүй, энэ үхээгүй. Үхэцэн энэ хоёр л. Үгүй, Roblox Queen энд нуугдаад байгаа юм шүү дээ. Тэгээ энэ манай цонхон горхоо хүүхдүүд бүр орилоол. Яхаар гузан болчихжээ. Гадаа аймар халуун. Ийм халуун өдөр гарах ч хүсэл алга дөө. За guys, нэг матч явчих да. Энэ гэхдээ бас зугаатай юм те. Guys, ер нь ямар ямар тоглоом тоглуулмаар юм тэрийгээ коммент дээр бичиж байгаарай. Би тэгээд харж байгаа л хийдэг шүү за. Хий дуус. Ой, зүгээр зогсож байгаа тэр нь буудчихаач. Roblox Queen. Энэ яг яач вэ? Яван глэн гэнэ. Бууд. Оо, болиг. Буудаач. Ой, чи буудаач. Оо, 10 level хүрсэн шүү guys. Юу гэлээ, 10 level хүрэхээр юу яадаг мадаг гэсэн үстэй. Trade хийж болдог гэсэн. Тэгээ манай найз надад skin гэсэн. За за. Гэс ганц матч гээд ганц үе явчих. Энэ гоё үе байна уу? Гоё тоглоом байна уу? Дараа нь бас би одоо найзын хүсэл нээх авахаа болж байгаа шүү. Манай Discord серверт нэг дээрээ аймар гоё Discord сервер байгаа шүү. Global ёо, нэг шериф, нэг murder ус цаашгаа юу ч болохгүй. За, явж болох бас. Дараа нь Forsaken тоглвол яаж юм guys? За, ер нь олуулаа явж байхад ашигтай байд юм дүү. За, нэг гар бууцсан да. Ее. Одоо юу болоод байгаа вэ? За би харж чадрыг за. Йой. Баахан жоох хүүхдүүд нэгийг харааж өрөөгöd байгаа. Энд хийж байгаа санаатай юм те. Гэмгүй царайлчаад жижи биш биш. Жиж доогоор зураас и 89. За тэгээ энэ зүгээр зогсож байгаа бол будаж болох юм шиг байна. Тэр пет юм шиг байна те энд байсан шүү. Надад байхгүй. За энэ хүрээд энэ удаагийн бичлэг дууслаа guys. Дараагийн бичлэгээр уулзъя. Тэр bye guys.